Хүн мэргэжилтэн олон арван сайн зүтгэлтнүүд төрөн гарсан мэдээжийн хэрэг. Тэр бүхэн бол нутаг орноо хөгжүүлэх, хойч үеийнхнийхээ бэлэг авьяасыг хөгжүүлэх ийм ажилд хүчин зүтгэж үн хүнд болсон олон хүмүүс байдгийг би мэдэх юм аа. Энэ жил бол энэ сумын ой тэмдэглэх үеийг би ирж амжаагүй юм. А зүгээр сургуулийн ойд бол хүрээд зориуд ирж ирье гэж өнөөдөр зорж ирж байгаа юм аа. Энэ үед сургууль маань миний нэрэлжит танхим байгуулж байгаад би бас баярлаж байна. Та бүхэнд бид одоо хандаж юу гэдгийг дараа нь тодорхой юмнуудыг хэлэх байх. Нэлээн үнэтэй цайтай олон бэлэг дурсгал сургуульдаа одоо хандивлаж тусалж байгаа юм аа. Энэ үнийг аяндаа дараа нь дэлгэрэнгүй танилцуулах байх. За, бид нар ч сайн мэдэхгүй одоо ухаалаг самбар гэж юм энэ сүүлийн үед гардаг болж гадаадад түүнээс ч бас сургуульдаа өгье гэж бодож авчирсан байгаа юм аа. Тэгээд одоо хүүхдүүдэд хэлэхэд бол энэ сайхан уламжлалтай сургууль байгаа. Уламжлалыг сайн сахиж, хичээл номондоо сайн сурч, зөв сайхан хүмүүжилтэй, зөв сайхан ухаантай ийм л улсууд болж өсч хөгжөөсэй гэж хүсэн ерөөж байна даа.